Нийслэлийн иргэдийн үндний усыг 100% газрын хөрснөөс хангадаг. За энэ нөөцөөр 2030 он хүртэл нийслэлчүүд үндний усанд санаа зовтолгүй гэдгийг мэргэжилтнүүд хэлж байгаа юм аа. Харин нөөц дусхаар яах вэ гэдэг асуудал асуулттай үлдэж байна. Нийслэлчүүд хоногт 280 мянган шоо метр усыг хэрэглэх боломжтой гэсэн тооцоо бий. Харин өнөөдрийн байдлаар 250 мянган шоо метрийг хэрэглэж байгаа нь одоогийн байгаль нөхцөөс даваагүй үзүүлэлт. Гэсэн хэдий ч нийслэлчүүд 12 жил ундны усандаа санаа зовхгүй байх боломжтой. Үүний цаана усны алдагдлыг багасгах шаардлага зүй ёсоор бий болж байна. Ундны усны алдагдлыг багасгах асуудал саарл усны технологитой шууд холбогдно. Олон жил ярьсан саарл усны технологиг хэрэгжүүлснээр ундны усны нөөцийг нэмэгдүүлэх боломжтой гэж үзэж байгаа юм а. Хэрвээ төв цэвэрлэх байгууламж нь сайн цэвэрлээд тэр саарл усаа дулааны станцтай ингээд ашиглах юм бол нэлээд их усны нөөцийг ирээдүйдээ зориулж бид нар хадгалж үлдэх бололцоотой гэсэн судалгаа гарсан байдаг аа. Энэ хүрээнд ч гэсэн өвгөн бол анхны энэ концепцээр төв зөвлөх байгууламжийг шинжлэх ажил явсан бол зөв байсан юм. Шинэ зөвлөх байгууламжаас гарч байгаа одоо усыг цэвэршүүлэх одоо мөнгөний солилтын сангаар цэвэршүүл дулааны цахилгаан станцт нийлүүлэх энэ одоо тэзүү үйлчлүүд нь батлагдсан хүн мөнгөнөөс сууц байгаа. Ундны усны их үсвэр дээрх газар авсан иргэн аж ахуйн нэгжийн асуудал энд хөндөгдсөн. 10126 иргэн аж ахуйн нэгж ундны усны их үсвэр дээр газар авсан бол эдгээрээс 700 орчим нь үйлдвэр үйлчилгээний зориулалттай ажил эрхлэх нь ундны усны нөөцөд занал хийлж байна. 700 шахам нь үйлдвэр үйлчилгээний зориултаар үйл ажиллагаа явуулж байна. Энэ нь өөрөө ундны усны нөөцөд ундны усны аюулгүй байдалд сөргөр нөлөө үзүүлж байна. Усны хамгаалтын, усны нөөцийн их усарт амьдарч байгаа, газар эзэмшиж байгаа, ашиглаж байгаа энэ иргэдийн эргэцүү өчнөг бүрдүүлэх тас нь нэлээд баггүй юм асуудыг тусгаж оруулж ирсэн байгаа. Ундны усны 7 их үсвэрт хөрсний бохирдол илрээгүй гэлээ. Гэсэн ч 12 жилийн нөөцөө нэмэгдүүлэхийн тулд ундны усны их үсвэр дээрх газрын асуудлыг шийдвэрлэх шаардлагатай. Нөгөө талаас гэр хорооллын хөрсний бохирдлын асуудал Нийслэлийн гэр хорооллын 218 мянган жорлон хөрсний бохирдол бий болгож цаашлаад ундны усны нөөцөд хор хохирол учруулах эрсдэлтэй юм аа.